Сайн байцгаана үзэгчдээ. Ментор цаг нэвтрүүлгийн 2 дахь дугаарыг энэ хүү эхэлж байна. За бид өмнөх дугаараараа менторшип ойлголтын суур асуудлуудыг авч ярилцсан болвол энэ удаагийнхаа дугаараар ментор гэж хинбэ? За мөн боловсролын салбарын зочд өрсөн байгаа болохоор менторшип ойлголт боловсролын салбарт хэрхэн тайлбарлагдах вэ гэсэн сэдвүүдийн үрэнд ярилцах болно. За ингэ нэвтрүүлгийнхаа зочдыг өрчөө. За сайн байна уу? Сайн байна. Сайн байна уу? За сайн байна уу? Хэлсэн сайн уу? За нэвтрүүлгийн өрлөө хүлээж авсан баярлалаа. За хэтлээ суцгаая. За энэ дугаараараа бид бүхэн зочдтойгоо ментор гэж хинбэ? За менторд ямар ур чадвар шаардлагатай байдгийг дээрээс нь та бүхэн манай зочдыг анзаарсан баг. Боловсролын салбарын өмс байгаа. Тийм болохоор боловсролын систем бид нар менторшип гэдэг ойлголтыг одоо яаж ойлгох юм? Дээрээс нь багшлах болон одоо менторинг хоёрын ялгаа юу вэ гэдэг сэдвүүдийн үрэнд энэ дугаараа явуулахар төлөвлөж байна. Нэвтрүүлгийг эхлүүлсэн үед та бүхний одоо ойрын сонь сайхан юу вэ? За дээрээс нь та бүхний хувьд одоо ментор гэдэг ойлголт юу вэ гэдэг асуултаа эхлэлмээр байна л та. За нармэр гүшээс эхэл. Ойрын сонь сайхан. Ойрын сонь сайхан. Орон нутгийн сургууль. Амун одоо Кембрижийн сургалтыг Монголын анхлах сургуулиудад үндсний хэмжээнд нэвтрүүлэх тухай халуун сэтгэл өрөмж байна. Боловсролын салбарт бол боловсролын тухай хуулийг шинчилэн найруулж ирэх одоо энэ парламентэд өргөн барих тухай яригдж байна. Боловсрол өөрөө халуун сэтгэл болсон ийм цаг үед л үүсэж байна. За таны хувьд ментор гэж хэмбэ гэдэг тодорхойлтор. Уу яг хуу энэ ментор гэдэг энэ хүн болгон өөрийнхөө ойлгох хамгийн гол нь яагаад бид нэр энийг заавал англиар хэлэх ёстой гэж тийм. Халамжлан өмүүжүүлэгч гэл хэлцдэг л байсан юм шиг. Ийм л хүний хэлнэ. Монгол утгаар нь ойлгох хэрэгтэй. Нанд өгш. Арийн сонь тий. Оо тэгэл юу яагаад хичээлээ заагаад нэг онлайнаар зааж байгаа. Тэгээ би нэг жил болгоо нэг өдрийн нэг анги авдیں۔ тэрийг хүүхдүүдтэй онлайнаар сургалтаа явуулж байгаа. За тэгээ нөө манай бас нэг Axiomi компани захирлын. Тэр компани маань нөгөө сургалтуудаа хийгээл. Тэгэл бас бид нэг захиалгад ажлууд хийгээл. Тэгэл явж энэ да. Тийм. Ер нь тэгэл нэг бизнесийн багш учраас эн чинь бас нэг талбартайгаа ойр байх ёстой учраас тэгэл бизнесээ ч хийгээл давхар багшлах ажиллаа ч хийгээл. Тэгэл явж байна. Тийм. Ментор гэдэг тодорхойлтой. Ментор гэдэг тодорхойлт ер нь зөвшөөрлөө айгүй их л болчих л дээ. Ямар ч үсэн гэсэн юунууд дээр одоо жишээ манайх гээл тэгэхэд юундар багш нар хүртэл одоо мастер хөтөлбөрийн багш нар хүртэл зөвхөн одоо хичээл заадаг биш бас нэг ментороор ажиллах чадвартай байх хэрэгтэй гэдэг тиймэрхүү санаануудыг хилдэг болсон байл. Зөв миний хувийн тодорхойлолтоор бол ментор гэдэг бол нэгдүгээрт өөрөө үлгэрлэж харуул чаддаг тийм хүн байх хэрэгтэй гэж бодож байна. Одоо жишээ нь бизнесийн багш байлаа гэхэд бизнесээ хийж чаддаг тий тэрийг үлгэрлэж харуулж чаддаг тийм хүмүүс байх хэрэгтэй бол. Хоёрдугаарт нь яг нь менторын одоо нэг чухал чадвар нь болохоор хүмүүсийн урам зориг өгч чаддаг тий тэр нь илүү чухал болсон юм болов уу гэж бодож байна. Хүмүүст яг үндэ одоо мэдээллийн боломж нь бол биш тий юу л юу сурах сонирх одоо боломж их усрүүд мэн тэгэхээр тэр хүмүүсийг тэр нэг урам зоригийг нь өгдөг тийм хүмүүсийг л би одоо ментор нэм болов уу гэж боддоо шүү. Би бол ямар ч сан 9 сарын 1-ээс хойш тий 3-д 7 нэг явж байна. Шинэ сургууль 2 өөр кампустай нээсэн. Тэгэл ер нь шинэ мэдээг бол маш их хоргул байна. Тэгээ 200 хүн сурагч нарыгаа аваад сурагчтайгаа танилцаад бидний эхний 2-7 өдрийн нэг orientation week-ийг хүүхдүүдийнхээ мэдээлэл зөвлүүлээд илүү наривчлсан нөгөө нэг ангид зориулсан хөтөлбөр биш хүүхдэд зориулсан нөгөө хөтөлбөр зохиох хэрэгтэй болохоор илүү их дата зөвлөсөн айгүй тотон танилцсан тийм 2-7 өдөр л байна. Мэдээж нөгөө нэг шинэ юм хийж яваа болохоор тэгэл айгүй олон шинэ юм суралцаал оролдож үзэл алдаал хөтөлбөрлөл тийм одоо мэдээтэй байна. Томж алтын сурвал Human Middle School нэгэд ментор миний хувьд яг ментор гэдэг зүйлийг би ингэж хардаг. Яг нөгөө нэг надад одоо жишээл энэ цаасыг яаж хөвлөх вэ ч юм уу? Энийг яаж хийх вэ гэдгийг заадагс илүүтэйгээр миний жанжин шугам, амьдралын жанжин шугам алсын тэг алтан гадсыг харч чаддаг өмнөөс заавал хийсэн байгаалгүй миний алтан гадсыг. Тэгээд би тэр алтан гадс руу явж байгаа зам нь одоо далиж ивэл хилч чаддаг. Буцаага зам руу нь одоо орохтон тусалдаг. Оролж өгдөг нь хайшин. Тэр чинь оруулах нь бол би өөрөө их бах. Гэтэ харчаад хоёлоо чи ийм чиглэл рүү ийм зорилго руу явж исэн юм шүү. Бас чи
гэдгийг хэлж чаддаг юм даа. Миний хувьд бол нөө Улаанбаатар Пассворд гэдэг өөр медиа компани үүсгэн байгуулад хажууд нь томж ахтамаа хийж яхад яг тиймэрхүү менторууд, ментор төрлийн найзууд маань буцаж чиглүүлж 100% фокусыг буцаад одоо томжинд өгөхөд чиглүүлсэн. Тэ? Яг тэр нүг сонирхолтой дуртай юм хийгээл хүн нэг мэдхэд 10 жил нэгэн грац буруу өнгөрчөд явсаар байгаа шал өөр газар нүг зөксөн байдгийг л чиглүүлж өгдөг нэг ментор гэдэг юм уу гэж боддоч. Миний хувьд. Сайн нэнтэй хөшөөрөн дээр ур чадрын талаар дурдлаа л да. За тэгвэл одоо энэ асуултаараа бид нэр яг ур чадрыг ярилцъя гэж бодод. Өмнөх дугаараар дэрдсэн бидрээс ур чадрын асуултуудыг ярилцсан. Та одоо чинь сайн хэлдэ тэ. Сэтэлчүүлэгч байх хэрэгтэй тийм урам зориг өгдөг хүн байх хэрэгтэй үлгэрлэгч байх хэрэгтэй гэдэг тийм бусад ур чадрууд ер нь юу байх вэ хамгийн чухал нь юу вэ гэдэг талаар хэдүүлээ ярилцмаар байна л да ментор хөвд нармаа хөрөг шүүд одоо хоёр ярилцэгч маань их хайтайхан тодорхойлтууд менторд байх хэрэгтэй чадвар чанар ярьж байна а яг нь дээр нэмээд хэлэхэд өөрөө тэрийг туулцсан байх хэрэгтэй өөрийн биеэр тэр чинь амьд юм бол тэрнээс биш номон дээрээс уншиж чад эн номон дээр ингэдэг тэр номон дээр ингэдэг гэдэг хүн зөвлөд ивэл нөгөөч нь бол тусахгүй штэ. За жишээлх юм бол гадаад ихтэй сургуулийг зорж байгаа залууд оо халамжлан хүмүүжүүлэгчийг хийлээ. Тэгэх юм бол өөрийн алдсан алдаагаа нэг нөгөө хэлж өгдөг. Өөрөө тэр гадаад чинь сурчаад штэ. Тэгээ тэр юм аа ингэдэг мэдсэн хүн ярьж идэг. Ийм зүйл менторт оо хамгийн их шаардлагатай зүйл болов уу гэж. Тэгэхээр тийм одоо залуучууд өөрсдөө өөрийг нь халамжлан хүмүүжүүлэгч байгаа хүнээр ингэ сонгохдөг. Ингээд тэр зүйлээ яг энэ хүн энэ дээр ойр юм. Энэ хүн энэ дээр ойр юм гэдэг ийм байдлаар хандхын зүйтэй баху. Тэгээ батчингийн хилээд байгаа тэр санаа гээвс маш сайн дэмжиж байна. Юу ихээр яг нэг амьдралын ноён нуруу зарчим дээр нь хилж өгч идэг. Тэр хүн чинь өөрөө төрөөд мэдлээд ирэхээр эцэг их гэдэг том халамжлан хүмүүжүүлэгч үлгэр дуурайлын дор өсдөг баху. Тэгээ трийг хараад тэгээ ингээд штэ хүн чинь ингээд одоо ингээд 40 гараад ирсэн байна би тэглэж гисэн хаяа автах яар. Тэгэхэд миний нөгөө юм их аль хэдийн туулцсан учраас тийм ээ ингээд байж идэг. Хаяа бас багштайгаа яар. Тийм ээ. Яг одоо ингээд намайг өөрийн хүн болгосон багш нар гихмитер номын багштайгаа уулзна. Тэгээд ингээд сэтгэл нэг сайхан болт. Тэр хүн амьдралтаа их олон халамжлын хүмүүжүүлэгчтэй байдаг л хэвгүй. Тэгээ энийг нэг сүрттэй ингээл за энэ нин гэл ингээд байх хэрэггүй. Хүн өөрөө ингээл очиод чин сэтгэлээ нээгээл харьцаал тэгэл тэр хүн болгоныг миний багш гэж ингэж бодчих л ёбол өөрт нь наалдах юм их л гэж харж байна л да. Одоо нэг юм залуучууд нэг юм хайрцаглаад тэгээ нэг юм нөгөө менторын одоо өөрөө олж авд юм уу цаанаасаа хуваарилт юм ямар нэг хүн нэг юм цаавал ментортай байх юм шиг тэгээ тэр хүнийгээ заавал ментор гэж хэлээд ингээд явж явах хэрэгтэй юм шиг бодоод ах шүү. А зүгээр чи миний хувьд бол тийм үгтэй би яг энэ хүн тухайлсан миний ментор гэж хэлдүүч гэсэндээ альва ямар нэгэн за жишээ нь би тийм үгтэй хүнтэй заа харилцааны тал дээр энэ хүн их надад их таалагддаг. Тэгэхээр би энэ хүний үйл хөдлөлтэй юу хийж ийн яаж ийн хардаг. За мэрэгжлийн тал дээр би энэ хүнийг хардаг гэд. Тэгэхээр заавал нэг тэр болгоныг одоо юу гэдэг би нэг ментор гэж нэрлээд байдгүй яг үндэ бол одоо миний ментор мөн монте а тэгээд тэр болгоныг ингээд бас ерөнхийдөө харах бас буруу ах л гэж би бодож байна л та одоо юу гэдэг те хүн болгонд сайн талч вэ сөрөг талч вэ чинь одоо гэдэг би гов компанид туузын хараач гэж юм гэдэг баг за гов компанид очиж туузын урал дээр би баатар саган захирлыг харна те тэр хүний тэр томор харж байгаа зөрхтэй байгаа шийдэмгий байгаа тэрийг бол хар тэр одоо хурл болгоны дараалт харахта би яавал энэ хүн шиг юм гоё томор харж чаддаг болох бол яавал ийм зөрхтэй шийдэмгий байж чадах бол а нөгөө талаа юу гэдэг нь тэр хүнд ч гэсэн дутагдaltaй талууд байгаа тийм тэгэхээр нэг актер ингэж юу гэдэг нь юуг нь бас харах хэрэггүй болов гэж бодож байна ингэж ерөнхийдөө тийм яг ийм чадвартай хүн л ментор болно үгүй бид нарт хүн болгоноос сурах юм байж болно тэгэхээр тэгж харах хэрэгтэй болов гэж бодож байна а тэгтээ бас нэг зүйлийг хэлмээр санагдаад байна. Надаа сүлвийн ингээд юмнуудыг харахаар бидний нэг юм toxic positivity буюу ингээд бүх химиг болгоно бүтээн гэдэг нэг тийм буруу хэлбэр төршрөө орцсон. Тэгэл нэг юм одоо юу гэдэг хүнийг ингэж хутлаа хөөргдөг те одоо нэг л дандаа л гэгээлэг байх гал бодит нөхцөл байдлыг ерөөсөө огт олж харж чаддгүй нэг юм сонин одоо дилемад орчод байна л та. Тэр энэс бас сэргэлж явах хэрэгтэй юм бол нөгөө ментор гэж хэлж байгаа хүмүүс ч магадгүй үнэхээр
болохгүй байгаа зүйлийг нь хэлж чаддаг, тэ харж чаддаг, шүүмжилж чаддаг. Хүн ч гэсэн өөрийнх нь нөхцөл байдал дээр зөв assessment буюу ингээд үнэлгээ, шинжилгээ хийж чаддаг байхгүй бол бүгд л нэг амар мундаг одоо юу гэдэг нь манлайлагч, бүгд л нэг амар мундаг одоо нэг туг барьсан уусууд болох гэдэг юм шиг санагдаад гэтэл нэг нь туг барьдаг, нөгөөх нь ард нь явдаг, тэ хүн болгоо янз бүрийн үүргүүдийг гүйцэтгэдэг гэдгийг бас ойлгох хэрэгтэй болов гэж бодод. Тэгэх болохоор нэг менторшип, яг нэг ийм давлгаан дээр нэг тийм toxic positivity гэдэг юм яваад ах шиг надад харагдана дээ. Нэг орчууч ингэж чааш тэ. Одоо бодоо үзвэл өмнө нөгөө ментор болох ч юм уу, багш болох ч юм уу, юм болох ч нэг юм олон юм давжиж одоо тэ телевизэр дээр гардаг гэсэн бол одоо хэн болгоо телевизтэй олцоод нь штэ. Тэгэхээр нөгөө нэг ямар хүнийг ментор гэж үзэх үү, ямар хүнийг тэр инфлюенсер гэж үзэх үү гэж одоо янз бүрийн босгоны айгаа баг болсон болохоор миний болоор айгаа олон хүмүүс гарч ирж байгаа хэлтэ. Би бол ингэж бодож байна, санал амар нийлж байна. Тэгээд миний бодлоор миний ойлгосноор болохоор хоёр багшийн хэлснэг юу гэж хараад байна гэхээр ментор гэдэгээр яг тогтсон юм байхгүй шүү дээ. Яг тэгэхээр бид түрүүн хэлсэн тэгээ боловсруулж гисэн тим байх хэвээр, хүний нөөцийн бодлого тим байх хэвээр, ерөн хүний амьдрал яг үүндээ зах зээлээс хамааралгүй өөрөөхөө дотоод ертөнцөөс хамаарлалтай байх хэвээр. Би жишээлбэл би амар гой гутал хийдэг хүн болоё гэвэл би гуталчин хүнийг менторлах хэвээр шүү дээ. Тэгээд тэр мундаг гуталчин хүн ямар уур чадртай байх вэ гэхээр шал өөр. Тэгээд би одоо жишээлбэл бизнесмен болоё гэвэл тэр улс төрч болоё гэвэл тэр гээд тэр нь тэгэхээр миний бодлоор яг үзэж байгаа хэрэг залуучууд байвал яг одоо ямар хүмүүсүүд нь хэрэг дагагчтай, хэрэг мөнгөтэй, ямар цаг зүүж ийм хэсэл үүтэйгээр би өөрөө яг ямар жанжин шомтой болох юм гэдэг тодорхойлох хэрэгтэй байна. Тэрийг мэдэхгүй болохоор хэнийг ч хамаахгүй, хэн тухайн үед жоохон алдартай байна, модонд орсон байна, очиж наалдаа яваад байгаа гэдэг буруух гэж бодож байна. А нөгөө талаас яг хуу ментор хүний ур чадвар гэвэл миний бодлоор би зүгээр ингээд бодохоор сүүлийн ерөнхийдөө 8 жил томж ах темдэр бол манай үндсэн одоо хэрэглүүр болохоор ганцаарчлан каунслинг байхгүй уулзах. Тэгжиж нөгөө хүүхдээ яг тэр хүүхдэд тохирсон гэж нөгөө хөтөлбөр чиглүүлэг өгчиж тэр Америк их сургууль руу явахт нь тусалдаг байхгүй юу? Ер нь бол тэнцэнэс харахад бол яг өмнө нь хэлж чадах. Тэр бас аюу хэцүү юм шиг. Яг харж байгаа чи яг үүндээ цалахгүй штэ гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Одоо энэ чи мэдгүй ментор болох гээд бэлдэг хүмүүс байдгүй мэдгүй. Яг жинхэнэ менторууд миний бодлоор хэзээ ч би ингээ ментор болно гэж боддгоо байх л та. Одоо менторийн ур чадруудыг хөгжүүлүүлээд менторийн мастер сууж байгаа би хөгдгөө байх. Ер нь бол гэхдээ нэг хүүхд тарживал миний бодлоор тэгэх хоёрт яг саний хэлсэн хоёр багшийн санал нэг байхаар яг аутентик буюу жинхэнэ байх. Тэр амар дутагдж байгаа байх. Тэгээ нэг би айгүй олон уншсан л да. Ер нь бол ингээд залуу мэжүүч юм яг өөрөө яаж хийснэ мэдээгүй одоо лидершип позишнд байгаа хүмүүсүүд нь алдаагаа аюух нуудаг. Алдаагаа нуух нь өөрөө яг үүндээ доороос нь дахиж лидер гарч ирэхэд аюух блокердаг. Яг тэгэхээр лидер болохын тулд алдхаас айдгүй байх хэрэгтэй, шийдэнгүй байх хэрэгтэй, шийдэнгүй байна гэдэг чинь алдчихл байгаа. Алдчихж байгаа зүйлээ зөв реакцлж чаддаг, тасан зохицож чаддаг, өөр өөрөө өршөөж чаддаг юм ийм чадруудыг яг жинхэнэ ментор бол бодтой нь үзүүлэх хэрэгтэй байна. Юу гэсэн үгээр ингэдэж шүү дээ. Одоо үлгэрлэн гэсэн. Үлгэрлэн гэхээр миний бодлоор ихэнх хүмүүс үлгэрлэн гэдгийг амар үлгэрийн боддог. Төгс гэж. Яг үлгэрлэх хүн бол алдах хэрэгтэй байна. Алдсанаа харуулах хэрэгтэй. Харин би алдчихад тэрэндээ ямар хариу үзүүлдэгээр үлгэрлүүл миний бодлоор тэр хүн айгүй зүйл байх гэж боддог. А яг ментор хүний ур чадваргүй би тийм л хоёр багтайг жинхэнэ байж чадах. Тэгээд хүнд яг нүүр зэн харж байгаад айгүй тийм одоо хайрлан үннийг хэлэх юм уу те. Тэр бол ихтэй амар хэцүү. Яг би айгүй олон сурагчтай одоо ингээд буцаад тоо яг тэр үед нь яг ингээд чиний эсээ чинь яг энэ дээрээ чи ингээд над тудлаа хэлээд чи тэгээ хилцэн бол айгүй бодит эсээ болох байсан бол гэж боддог сурагчд байдаг. Зарим сурагчтайгаа айгүй зөрөгтэйгээр би жишээлбэл чи зүгээр л судлаа хэлээд нэ чи чадахгүй чи яг үнд ийм байна гэдэг. Тэгээд тэр чинь над руу одоо тэг гараа атгаад реакцсан сурагчд байдаг, үйлж реакцсан сурагч байна тэ. Ахтад эцсийн үр дүнд нь мань хүн миний бодсон жанжин шумруугаа хүрсэн гэж бодож байгаа юм. Ер нь бол гэж би бодчихно. Тэгээд тэр нь айгүй тийм тухгүй яг үнд бол хүнрөө харж байгаа тэр хүн угаасаа мэдчихэж байгаа шүү дээ яг үндэ. Тэгээд тэр мэдчихэж байгаа минь хэлэхээр тэ. Тэр хэцүү хаа. Тим чадвар байх юм болов уу гэж бодлоо сайд. Аа. Энэ асуултыг асуугаад байгаа зориг нь бол яг тийм. Одоо залууч нь зөндөл нь л ингээл маргаан яваад байгаа хгүй. Үгүй аливаа зүйл нь бид нар нөгөө нэг төрөл бүрийн шин чанарууд байгаа. Гэхдээ дотор нь ороод яг мөн чанар дээр үсгэр бол нэг ойлголт нэг юмсэг дээр ч юм уу цөөхөө тэнцэг дээр очиод огтлцдаг юм болов уу гэж хараад байгаа хгүй. Тэгэхээр төрөл бүрийн салбарын хүмүүсээс мэдээж салбарыгаа туршсан суралцах хэрэгтэй. А тийм бичи тэр хүнийг би ментор гэж сонгочих واخгүй. Одоо би бизнес гэж бол бизнесмен нэг дахна үн. А гэхдээ нөгөө дагч байгаа хүн нь бусад хуваалцах ч одоо юм уу эсвэл ментор заахур чадваргүй байгуул чинь яах вэ? Одоо сонсох ур чадвар гэж байх үн тэргээл асуултууд залуучууд өмнө нь одоо яг гарч ирээд байгаа юм л да. А явж байгаа нэг зүгээр сүүлийн бидний нэг
гаргаж ирсэн эмпати гэж нэг ойлголттой байна. Хүн хоорондын харилцаа гэж. Менторшип бол өөр хүн хоорондын харилцаа. Хүн хоорондын харилцаа бол тодорхой сэтгэл зүйн ойлголт байх хэрэгтэй. Сэтгэл зүйдэр л тоглож байгаа. А энэ бол эмпати юу гэдэг нэг асуулт гарч ирээд байгаа. Энд дөр та бүхэн юу гэж бодож байна? Асуулт нь юу гинэ? Эмпати. Эмпати менторшип ойлголтын хамгийн урд том юм, хамгийн суур урд чадвар байх боломжтой юу? Би бол ингэж бодож байна. Элчээр ярих хэсна. Бол маа байгууллага нэг байгуулгын хүний тоо ингээ ихсэд эхэлсэн чинь нэг өмнө нэг барьдаг байсан нэг менежментийн бодлого ч юм уу те. Одоо ажил гэрээг салахгүй байх. Дотн харилцаан дээр үүссэн ажлын тодорхойлолт гаргах юм гэдэг юмнуудыг их төвхтөө болоо бид нэг Америкийн Brené Brown гэдэг нэг эмэгтэй судлаач байгаа юм. Одоо гутамшиг ер нь vulnerability гэдэг одоо vulnerability болохоор би яг өөрөө байх гэж би бол зур тодорхойлоод байгаа юм. Миний монгол л аяг юм уу? Харам баяр багш. Их баг сайн бол амин гоё л нэрэ ментор гэдэг үгийг монголоор нь сонсохоор сонирхолтой байна. Тэрэн дээр болохоор юу ч хэлдэг вэ гэхээр тухайн моментод өөрөө байх тухайнтай холбоо үүсгэх нь аягүй чухал юмсан. Миний бодлоор аягүй олон жирийн одоо би багш нэг аяг хүндэлдэг яг түр аяг хэцүү юм шиг болохоор. А гэхдээ тодорхой хэмжээгээр шүмжлэгийг үл багш нар хамгийн нэг тэргүүнд жишээлбэл сквад одоо менторууд ментор гэдэг хүмүүсүүд ч хамгийн нэг тэргүүнд зөвлөгөө өгөх гэж оролдог. Тэр яг буруу юм шиг санагдаад байна. Надад бол одоо эмпати гэдэг чинь нэг одоо чадвар юм шиг байна. Connection. Хамгийн түрүү тэр хүнд ихлээд холбоогоо үүсгэх, relationship үргэлжлэхийг үүсгэхийг нэг тавил заримдаа тэр ментор хүн дуугаа авахчихж байгаа. Хүржээд энэ ста хог юм байна. Ста баларчлаа гингууд нэрээ ямар хог юм бэ баларлаа те. Гээд яг тэр тухгүй орчинд нь ингээд холбоо үүсэх хэрэгтэй байх тэр үүтэй. Одоо одоо 30 хилгэр Wi-Fi руу connect хэрэгтэй байх гэхлээр сүлжээрөө орчоод би бол ихэнх хүмүүс тэгдгүй юм шиг санагдаад байдیں۔ Ялангуяа одоо гаднаас ментор гэдэг гачгтай ч юм уу бас маа багш нар бол ингээлэн гот. Гэхдээ чи энэ харалтаа дахиад 10 өөр заах шүү дээ ч юм уу. Connect хосоо өмнө шууд зүйлгөө өгч шүү. Тэр нь бол одоо энэ нь empathy miss гэдэг боо төрөний нөгөөний өнцгөөс харах гэж нэг байгаа. Гэтэ өнцгөөс харчаад connectлах буюу тэр хүнтэйгээ ингээд холбоо үүсгэх байгаа штэ тэрийг нь хийдэг байгаад байна. Өнцгөөс нь харчдаг. Угаасаа багш хүмүүс заавал өнцгөөс нь харж байгаа. Тэнгууд нь шууд тэр Wi-Fi руу холбогдохгүй. Ингин юм байна штэ. Ийм байна. Чиндер алдсан байна. Ингичээч ингэдэг ч юм зөвлөгөө өгдөг. Одоо тэр зөндөө юм дээр штэ. Эрэгтэй хүмүүс бол илүү тэгдэг. Эмэгтэй хүмүүс бол эхлээд ингээл балайн боллоо хүмүүс. Оо яана так гэ тэн дээр эхлэх connection үүсгэчихэд дараа нь зөвлөгөө өгдөг байх шиг юм. Энэ бол аягүй олон амжилттай хүмүүс ч юм уу. Нөгөө ментор тэр эмпатиг болтгож мэсэлдэг байна. Тэр яг нь эмптийн зүг хэрэг эмптийн тэр холбоо үүсгэхийн нэг хэсэг нь болохоор мөн гэх юм уу даа. Гэхдээ яг нь суур чадвар дээр мэдээж нэг баха. Дан ангил үгээр хэлчихлээ даа. Надруу гараад энэ намайг ярих гэсэн. Тэгэхээр зүгээр яг нь хүнийг мэдрэх мэдрэмжийн асуудал яригдаад байна. Миний бодлоор бол нөгөө нэг юм Дианы нэг ламын жишээ байдгий. Диан гэдэг бол зэн буддизм тийм ээ. Тэгээд тэд нар чинь нөгөө хүний сэтгэлийг өөрийнхөө судалгааны объект болгодог л байхгүй да. Тэгээд сэтгэл гэдэг юм яг за чи сэтгэлээ гаргаад надад өгүүлээд чадах уу? Боломжгүй. Боломжгүй. Гэхдээ чам сэтгэл байгаа. Бага. Тэгэхээр ингэж байгаа юм. Би ингээд залуучуудтай их ойр ажиллаж байна л да. Тэгээд их олон 8 жил захирал хийлээ. Гадаад ихтэй сургуулийг зорьсон залуучуудтайгаа одоо төгсөгчдөг их ажиллаа. Яг миний гараар нэг 250 орчим залуучууд орж өөрсдийнхөө мөрөөдлийг биелүүлэх юм энэ морцсон байна. Гоё идэг шүү дээ. Багшийн ажлын нэг сайхан хүүхэд мөрөөдлөө биелүүлээд ингээд нисээд явж байгаа. Хүсэл мөрөөдлийн жигүүртээ ингээд сургуулийнхаа босхоор ингээд нисээд явж байгааг харахгүй байдаг. Тэр бол аз жаргалтай хэсэг. Тэгээд зүгээр тэн дээр яв гэхээр зэрэг залуу хүмүүст нэг анзаар гэдэг зүйл шаналаа. Шанал. Энэ бүр нийтлэг байдаг. Бид нэр энэ ертөнцийн бүх шалгалгаануудыг өөр төр хураачдаг. Ирээдүгээ яана гэж боддог. Шалгалттай тэнцэхгүй л яана. Шалгалттай тэгвэл яана, ингүүл яана гэд тэ. Тэгэхээр тэрийг өдөрч байгаа багш хүн тэр нь илүү шалгалганаас нь бас хүнийг салгаж явах хэвээр. Тэгэхээр Дианы нэг багш тэгсэн байгаа юм. Шавын ирээд багшаа сэтгэл минь шаналаад би гэл үхнэ л гэсэн. А тийм үү. За. Та намайг энэ шалгалганаас салгаад өгөөч гэсэн чинь ойлголоо гэд. За чи шаналгаагаа миний энэ гар дээр тавиад үзүүлээд гэсэн чинь нөх чадахгүй шүү дээ. Тэгээ би чиний асуудлыг шийдчихлээ л гэж хэлсэн. Аломжтой бол. Тэгэхээр зэрэг тэр шаналгаа гэдэг чинь угаасаа байхгүй л болохгүй юу? Байхгүй гэж бодлоо.
Тэгэхээр ийм нөгөө хүний сэтгэлтэй ингэж ажиллах бол багш хүний ажил юм байна. Тэгэхээр одоо өөрөө чинь яринаас өдөргээд халамжлуун мөжүүлэгч багш хоёрыг тусна ингэж салгаж байж үл энэ алдаатай бодол шүү. Энэ хоёр чинь бүр салшгүй нэг юм байна. Тэгэхээр би бол гайхаад байгаа чи өнөөдөр зөвхөн ментор буюу халамжлуун мөжүүлэгч гэдэг хүнийг яриад байна. Гэтэл үгүй. Багш нь болчдөг байхгүй юу? Багш өөрөө халамжлуун мөжүүлэгч мөн үү? Халамжлуун мөжүүлэгч хүмүүжүүлэгч хүн багш чинь мөн үү? Яг гэвэл чи тэр хүний амьдралыг ингээд яг юмаа шийтгэхэд нь зөвлөгөө өгөө, зөв зам дээр нь аваачсан бол тэр хүн чамайг насан туршдаа багш л гэж харна. Багш гэж туслана, шавьын сэтгэлээр хандана. Ийм учраас энэ хоёрыг салгадаггүй маа. Салгаж ерөөсө бодож болохгүй. Тэгээд салгах юм бол энэ дээр боловсруулалт чинь өөрөө одоо залуучуудын хэлээр бол будаа бол. Багш хүн бол зөвхөн мэддэг чигтэл хүн бол математикал заадаг. Тэр хүн юу мэдэрч ийн яаж энэ стыг падлих вэ? Гэтэл их сургуулийн багш нар хүртэл ингээл нарийн штэ эдэр чинь ингээ харахад мэдлэг заагаад байгаа юм шиг хүртэл оюутны маш сайн мэдчихэдэг. Оюутныхаа ирээдүйн одоо ажил дээр нь хүртэл санаа зовж явдаг ийм л хүмүүс байдаг шүү дээ. Ерөнхий боловсруулалтын багш нар тэр цаашаа явах гэдэг зам мөр дээр нь маш их санаа зовж явдаг. Тэгээд гаргасан амжилтыг нь сонсоод өөрийнхөө гаргасан амжилтаас илүү их баярлдаг хүмүүс байхгүй юу? Ийм л хүмүүс чинь багш нар байдаг байхгүй юу? За, ийм л би юу хэлэх гээ. Дараагийн асуултаа Нанди Эрдэнэгчээс асуумаар байна л да. Сая батчин мас дуртад өнгөрсөн. Ментри мастер гэдэг ойлголтыг ярьлаа шүү дээ, тийм ээ. Ментри мастер гэж байдаг юм уугүй юм уу гэдэг шиг. Боловсролын систем тэгвэл одоо чинь хааруудад яг одоо менторшип гэдэг бүр ингээд лекц хичээл байгаад байна л да. Сонгос судалдаг. Таны бодлоор энэ Монголд ямар хөв байдлаар хэрэгждэг юм? Ер нь таны одоо багш чагаас сургуул бас ямар хөв байна? Ямар хөв байна гэж юу? За, санхүү төр бид нар нэг саяхан энэ entrepreneurship innovation master гэж нэг тийм шинэ хөтөлбөр гаргаж ирсэн. Тэгээд хуучин болохоор одоо нөгөө нэг санхүү бол ийм компанид ажиллах тийм ур чадвартай хүмүүсийг л бэлддэг байлаа шүү дээ, тий. Одоо юу гэдэг чинь нэгтлэнгаар төсөөл за нэг компанид нэгтлэн болно. Маркетингаар төсөөл нэг компани маркетер болно гэдэг юм. Тэгсэн чинь одоо нөгөө хэрэгцээ шаардлага маань өөрчлөгдөд байна. Том том корпорациуд маань бас том ажил болгоч биш болчихж байна. Бараг одоо энэ ковид интерес болоод бараг л одоо 50% нь өөрөө өөрсдийг авч явах хэвээр тийм хүмүүс олчж байгаа байхгүй. Тэгвэл бид нөгөө бизнесийн модель бас их өөрчлөгдөж байна л да. Та нар харах юм бол одоо шинэ Uber гэх юм уу тий, Airbnb энтрийг хараад ирэхэд компаниуд хуучин ирэх хэрэглэгчдээ ирэлт хэрэг цаа хангадаг байсан бол одоо нөгөө co-creation буюу ингээм хамтраад энд нэг платформ байдаг, тэнд нь өрх гэрүүд байдаг. Ер нь хүн төрөлхтний түгэнд өрх гэрүүд энэ ирэлт хэрэг цаа хамгийн их хангажсэн байхгүй. Тэгвэл одоо нөгөө мэдээллийн технологи тийн ачаар яатсан гэхэлэр тэр өрх гэрүүд бизнесийн харилцаанд орох боломж нэмэгдчихэж байгаа байхгүй. Одоо жишээ нь Uber бол одоо юу гэдэг нь жирийн зүгээр машинтай хүнийг таксиний бизнесээр хамаагүй багч шүү дээ. Өөрөө нэгж таксигүй таксиний компани гэдэг байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр яг тэрнтэй адилхан яг тэр өөрөө одоо дэд боловсролын салбарт нэг тийм тусгалаа олох шаардлагатай болчихж байгаа. Үргэлжлүүл бид нэр өөрөө өөрийгөө ингээд амиа даагаад аваа явчих чадвартай эсвэл ямар нэгэн зөв санаа олоод энтерпренеур хийгээд бизнес хийгээд одоо бизнес гэхээр бас болохгүй болчиход байгаа юм л да. Тодорхойлт нь арай өөр, тэ. Хөрөл бэл хүмүүсийн амьдралыг өөрчилж чадах үст тийм энтерпренеурлык сэтгэлгээтэй хүмүүс бэлдэх шаардлагатай болчих. Тэгэд эрэнгүүд тэр хүмүүсийн чинь бас бэлдэх процесс маань бас өөр болж чадах. Нэгтлэн бэлтгэхэд бол яг нэгтлэн бод хүртэл олон улсын стандартаа тавьж байгаа. За, чи энийг өглөг талд нь бүртгэнэ, энийг авлага талд нь бүртгэнэ, энийг хөрөнгө гэдэг хэсэгт бүртгэнэ гэдэг дансны харилцааг заагаад төлөвлөж байна. Тийм л аюухан хэрэг шүү. Тийм, тэрийг бол одоо хэм л аюухан ачиж болж байна. А тэгэхээр энтерпренеур хүнийг бэлтгэх гэхээр бид нар тэгж болохгүй гэдэг. Яг тэгэхээр нөгөө тэн тулгарах сорилтууд нь маш олон төрлийн ур чадвар шаардлагатай болж байгаа шүү дээ. Одоо жишээ нь юу гэдэг нь энтерпренеур хүн нэг санаа олоод тэр санаагаа нэг одоо юу гэдэг нь Angel Investment авах гад нэг хүнээс одоо хөрөнгө оруулалт юм авах гад юм чи хүнтэй яаж харилцах вэ? Тэр хүнд яаж ойлгох вэ? Тэр хүн үгүй гэвэл би дахиад яаж одоо өөрийнхөө сэтгэл зүгээ докторжуулаад дахиад дараагийнхаа хүн рүү хандах вэ? Тэгэхээр маш олон ур чадвар хэрэгтэй болчиход байгаа учраас багш нарч тагаад өөрчлөгдөд байна.
Тийм учраас манай тэр хөтөлбөр дээр чи бид нэр одоо нэг багш гэж хэлэхгүй тэр хөтөлбөрийн хүмүүсийг болохоор ментор гэж нэрлэе. А тэр хүмүүс нь болохоор хууч нь бол нөгөө нэг онл заадаг багш байсан бол одоо хоёр багш тавьж байгаа. Одоо чинь маркетинг гэдэг хичээл байлаа гэж бодоход нэг нь маркетингийн багш, а нөгөөх нь болохоор одоо жинхэнэ одоо маркетингийн ажлыг өөрөө талбар дээр нь очиод хийгээд үзсэн, компанид ажил хэрэгжүүлээд үзсэн, бүтээгдэхүүнийг нэг зах зээл дээр унгаад үзсэн, босгоод үзсэн тийм хүнийг заавал ингэж явуулъя гэдэг тийм хөтөлбөртөөр явж байгаа. Надад эрдэнэ багшийн хувьд бол одоо 18 стейшн насныхан тийм сургуулийн мэдээж оюутнууд. Батчингийн хувьд бол одоо өсвөр насны хүүхдүүд гэж. Энэ англи чи юу гэж нэрлэдэг вэ? Өсвөр насныхан гэх юм уу? Одоо жоох хүүхдүүд гэх юм уу? Өсвөр насныхан гэж дуудвал тэднэрт зүгээр баг. Зарим хүмүүс жоох хүүхдүүд дуудна. Өтөндөө илүү байгаа. Тэр хүүхдүүд дээр одоо чинь ментор гэдэг ойлголт байж болж гин үү? Ментор боломжтой байна. Амар байх ёстой мэдээж боломжтой л зүйлтэй. Тэсээд нөгөө ярьснаар сонь менторлох гэдэг үгнээс миний бодлоор яг нэг 10 жил миний бодлоор айгүйх нөгөө мэдээлэл түгээгч нар айгүйх байдаг баг. Манай ээж аав нар гэсэн одоо ингээд бодоо үзэр бид нар маа том жагт энэ дээр бид нар ээж аавын нэг юм ээж аав нарыг сертификатчулдаг хөтөлбөр хийгээд ерөөхдөө 6 сарын өмнөөс бодоод байгаа байхгүй. Би өөрөө айгүй өөрөө баг нэлэх байхтай аа болцсон. Миний хувьд бол тэгээд яг хоёр хүүхдийн аав тэгээд ингээд бодоо үзэн гол нэг ээж аав байх гэдэг чинь төрүүлсэн шүү дээ. Хамгийн анхны үг нь бол байхгүй одоо менторууд Тэнгууд тэд нар маань ээж аа болох айгүй амархан процесс нь бол энгийн. Тэгэхдээ ээж аа байх нь бол эцэг их байх тийм эцэг их байх насан турш тэгээд амар өндөр шалгууртай нэлээд олон мастер шаарддаг тийм одоо баг ажил байгаа байхгүй ер нь бол жишээлбэл тэ тэр нэр аюул халддаг гэж боддог. Ягаад гэхээр ихэнх хүмүүс өөрсдийнх нь ээж аав нар нь сайн ментор байж чадаагүй бол өөрсдөө өөр жишээ байхгүй болохоор ингээд явцсан нэг ийм цикл байгаа гэж боддог. Нэгт 2-10 жилд очингууд аюул олон багш нар миний бодлоор яг одоо явж байгаа систем маань өөрөө яаж ирсэн бэ гэхээр илүү үйлдвэрлэлийн үүдээр тулгуурсан ийм энгийн мэдээлэл олж болдгоо байсан. Яг тэр номын сангаас нь очиж энэ номыг нь уншаад эсвэл тэгээ бүр хол Иркутск руу очиод уншсан хүний тархинаас багшаа гуйж ийна гэж яагаад авдаг байсан модель төр тулгуурлаж бэлтгэгдсэн багш нар байгаа болохоор миний бодлоор саяны Наранбаяр багшийн хэлсэн шиг яг менторлог багш нар цөөхөн байдэмүүгүй гэж боддог. Гэхдээ надад энэ дата баримт байхгүй. А зүгээр ямар дата баримт байна гэхээр сүүлийн 8 жил Монгол улсын 84-р сургуулиас нь ахвалаа Шинэ Монгол, Монтурк, ICU гэдэг үнгүүгээс нь жилийн 72 сая төгрөг төлбөрийн хамгийн сайн гэдгийг 3 үе шатаар шалгаж аваад хараад харж байгаа байхгүй. Төгсгөлийн бүтээгдэхүүн. Одоо энэ мессеж явсан бүтээгдэхүүнүүдтэй би ажиллаад тэгээд тэнцээ сарангууд юу гэсэн ментор дүүм байна гэж зүгээр харсан. Тэрний бүр амар туршилт орсон байдаг. Манай томчингийн одоо яг ингээд тахын жил болж байгаа. Эгүй залуухан байгуулга анх актамер ихэлсэн. Бүр донтоод оройны 11-нд ээж аав нь миний хүүхдийг явуулаач гэгээд нөгөөт нь явахгүй гэдээ үйлчдэг ганц шалтгаан нь миний бодлоор томчин дээр нэгт нас ойрхон, хоёрт харьцаж байгаа байдал ойлгодог. Тэр хэлсэн шүү дээ. Шууд ингэдэг биш сонсон. Чиний жанжил сухам чи ийш юм. Түл юм байна. А тэгээд дээрэс нь бас нарийн баг шийдлэр туулцсан. Яг 3 жилийн өмнө яг явах гэдэг замаар нь явцсан. Тэг амар боддоор мөр зэрэгцэж зүвлж байгаа. А танхимаас лектрийн оо юу дүүлээ тэр эндрэс биш яаж агаад нь донтож байгаа харагддаг. Яг үнийг хэлэхэд бол яагаад тэгж байна гэхээр тэр чинь нөгөө хэлсэн цүлд аман цангаж явж байгаад зүгээр нэг бачин гэх нэг зүгээр нэг дундаж нөхөр 100 мл ус өгсөн чинь бүр вау гэж яг би харсан баг. Тэгээд тэнцээс юу харсан бэ гэхээр яг энэ юм бол амар дутагддсан юм байна. Холбоос байдгүй юм байна, connection байдгүй юм байна. Дээрээс нь дижитал болчингууд нөгөө нэг байрны андуудаараа, ангийнхнаараа connectдаг байсан яг бодит нөгөө энэ чинь ингээд дижиталар байдгүй юм байдаг их ингээд хүрэх, ойлгох яг тэнд ингээд байж хад ингээд хамтдаа 10 минут ингээд тэ жаахан багт нь болсон юм ингээд мэдрээд юу ч хийж чадахгүй юм байна да гэдэг хүлэн зөвшөөрөх ч юм уу. Тэр нь болохоо болцсон. Тэгээд аюу тутагдлаа гэж харагдав. Яг хэлэхэд бол ер нь бас. Тэгэхээр сая би нөгөө нэг санхүүгийнх нандаа багшилж байгаагаар тим хийж ингээд цусан ш над аян гой сонсогдчихэ. Тэгээд аюу зүв чиглэл рүү явж байгаа юм шиг санагдчихэ л да. Онл хажууд нь нөгөө нэг яг хийсэн ментор нь байх гэдэг ч юм уу. Гэхдээ тэр хүмүүст яаж заах вэ гэдэг саний Наранбаяр багшийн хэлсэн философиг яг буулгадгүй те сүүлийн ямар ч жил хагас бид нэр ингээд багш айгүй олон багш аваад багш нарыг одоо өдрөд болгон тэр энэ чинь хасаа бүтсэнгүү би өөрөө одоо трейнинг хөтөлбөрөөр бэлтэх
хөтлөрөө хий чинь. Тэгээ харахад манай багш нар бол юу вэ нүс сэтгэл байна. Мэргэжлэлтэй амар хайртай. Хүүхдүүдээ тэрийг харахыг хүсдэг. А гэтээ хангамж айгүй юм уу? Тэгээд өмнө зүгээр гаднаас нь сонсдог зөвхөн цали ярьдаг гэсэн бол цалин биш. Бэлтгэл тэгээд тэр одоо бүх талаараа хангамж айгүй муу байдаг байсан байна л гэж бодсон ш. Энэ нь бол тэгэл ингээд уяал яриа л үл яриа л хэрэгтэй тийм багшлдаг хүмүүс болохоор амар яриа дуртай шүү. Гэтэ зүгээр төсөлд нэг ярьчих. Энэ хэрэгтэй юм аа зүгээр бүтрүүн ярьчих нь Кембрижийн хөтөлбөр оруулж ирэх гэжсэн шүү дээ. Миний зүгээр бодол тэрэн дээр бар хамаахгүй л дээ. Би зүгээр нэг жижигхэн тоглогч. Гэтэ бодход бол Кембриж мембер гэж мангар үнэтэй англи улсын иргэдэд бэлддэг хөтөлбөрийг буулгаж Монгол паспорттай өөрийгөө англи гэж боддог Монгол хэлээр муу ярьдаг ийм дунд нь гаццсан хүмүүс бэлдчих хаорн багш гэдэг хүн дээрээ бүх нөөцөө ягаад саяны тэр ментор болно гэдэг миний бодлоор аим хэцүүх ягаад тэр хамгийн чухал нь тулцсан багш гэдэг. Тэр чинь тэр аягүй хэцүүлж байгаа. Тэгээ нөгөө нэг шал балаа штэ уншсан номоо ингэж хилдэг ментор бэдгүүл واخхой яг жинхэнэ ментор бол тэгэхээр тэр лууга жинхэнэ ресурс хаях хэрэгтэй юм шүү гэж бодоод байна л да. Тэгжиж яг жинхэнэ физикийг хийдэг хүнийг нь дөрөвдөр ингэ хөөхтэй заадаг болохын тулд чинь яах аргагүй. Шал өөр болохгүй л жинхэнэ бизнесмен хүн 10 агаас нь 10 ёо хүртэл нь мал зах амбицгүй байхгүй гэж би бодод. Сая таны ярьсанаар одоо багшлах, халамжлан хүмүүжүүлэх гэдэг хоёр ойлголт бол ижилхэн гэж ерөнхийдөө ярьж байна тийм. Аа тэгэхээр нөгөө ялгаатай миний бодлоор бол энэ хоёр ялгаатай болохоо хоёр өөр нэртэй байгаа байх гэж зүгээр харж байгаа. Зөв хамгийн энгийн нэр. Аа тэгвэл ялгаа нь юу юм бэ гэж. Та бол нэг талаараа ер нь дийлэнх хэрэг адилхан. Тий, юу байна? Одоо энэ дээр багшлах уу гэж те багшлах гэдэг энэ юу чинь одоо шилбэл энэ бол нөгөө тэр хүний дотоод сэтгэлийг нээх заавал өөрт нь таарсан түлхүүр үүдэх байхгүй тэр олон түлхүүрийг багш өөрөө барьдаг байх хэрэгтэй зүрхийг нь онгойлгож чаддаг тэндээсээ хүсэл мөрөөдлийг ингэж гаргаж ирч чаддаг тэг өөрөө өөртөө нүчрүүлж чаддаг хүн бол жинхэнэ багш энэ бол халамжлан хүмүүжүүлэгч мөн жинхэнэ багш бөгөөд халамжлан хүмүүжүүлэгч а бид нар багшийг мэдлэг заадаг л хүн математикийн багш, монгол хэлний багш гэж ингэж харддаг болсон үеэс эхлээд эн чинь өөрөө зүгээр л одоо юу гэдэг нь гажчихгүй юу? Тэрнээс юм чинь нэг л ойлголт юм. Ялангуяа ерөнхий боловсролын хүрээнд бол энэ бол нэг юм. Багш хүн чинь хүн болгож хүмүүжүүлж гин гэсэн үг. Тэгээ багш хүн өөрөө үлгэрлэж өсгөж гин гэсэн үг. Та нар одоо жишээлбэл хог хайж болохгүй гэчихэд багш хүн өөрөө ингэж коридорт хог хайж харагдтал юм бол тэр хүүхдийн нас нь туршид итгэл гэдгийг байхгүй болчихно. Тэгэхээр зэрэг энэ өөрөө үлгэрлэгч энийг далд криклиум гэж мэрэгжлийн хэлдэг байхгүй. Энийг биелүүлэгч гэдэг багш өөрөө хамсралаад ингээд харамсалтай нь одоо таны гэдэг энгийн хоёр өөр ойлголт болтол нь юу болгоцсон гэхээр багшны нэр хүндийн унтгацсан л байхгүй. Одоо байгаа баринд нь л эргүүлээд тавьчих. Түрүүнд батчин багшийн хилээд байгаа үнэн шүү дээ. Юу гэхээр батуужингийн юу гэхээр тэр багш нарт хөрөнгө оруулах. Тэгэд Монгол багшийг илүү сайн болгоё. Тэгсэн цагт энэ боловсролч урагшлах юм байна л гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо байж байгаа зайлшгүй юм баггүй. Бидний одоо яг туулаад гарах хэрэгтэй. А тэгэд багш хүн бол оюугаа сайхан сайхан багш нар зөндөө шүү дээ. Тэр ингээд харж байгаа чинь бид миний л ингээд харахад одоо тэр хүүхдүүдтэйгээ ингээд ярилцаад сайхан ингээд гэрд тойруулцуучаад хөдөлмөр цуслан дээрээ хүүхдүүдэд яриулаад өөрөө ингээд сонсоод нөгөөдүүлийнхаа нөгөө мөрөөдлийн биелүүлээд нөгөө биелүүлээд гэдэг нь одоо мөрөөдлийн жигүүртэй болгож эхэлж байгаа байхгүй юу? Тэгсэн хүүхдийг бол юу ч зогсооч чадахгүй шүү дээ. Эний чинь л энэ батууч хэлээд байна. Гэтэл өнөөдөр манай энэ одоо ерөнхий боловсролд бол 50-60 хүүхдтэй. Тэгэл нөгөөхий чинь ажиллах гэж хүүхэд болгоны сэтгэлийг нээж чадахгүй, ганцаарчилж ууцах чадахгүй тий. Ийм юм чинь л өнөөдөр ивчээд байгаа байхгүй юу? Тэгэхээр бизнесийн байгууллага дээр бол одоо бас менторшип гэдэг ойлголт бага тий. Тэгвэл сургууль дээр бол одоо тэр бизнесийн байгууллага дотор байгаа. Одоо нэг захирлаад тэр ментор болгож тавиад дундаас нь одоо менторинг гаргаад ирлээ. Тэгвэл тэр багш гэдэг бол ямар ч зэгтээ багшлах ур чадвартай үжиж ментор болно гэж ойлгож болох. Заавал багшлах ур чадвар хэрэггүй шүү дээ. Өөрийнхөө хийж байгаа ямиг ингээл хараад нөгөө хүн сурч л байвал тэгээ тэнд нь айгүй өглөгч байх хэрэгтэй. Тэгэл болов. Жишээлх юм бол их өглөгч байдаг багш хүн өөрөө. Номын өглөг гэдэг юм шиг одоо юу гэж хэлтий. Энэ бол том буюм баг. Тэгэхээр зэрэг өглөгч харамгүй ийм хүмүүс чинь өөрөө ментор болдог. Тэгээд жишээлбэл ингээл залуучуудыг компанийнхаа залуучуудыг дагуулаад хоолн тамтруулаад ярилцаал тэдний үгийн сонсоол тий.
Тэгэл тэдний ингээд мөрөөдөд байгаа юм сонсоод тэрийг нь ингээд ажил хэрэг болгох хилцээний дараа бол мундаг л واخхой. Энэ чинь хамгийн том ментор واخхой. Тэрнээс тэр бүнд багшлах гэдэг чинь энэ менторлог гэдэг чинь заагаад ямар хэрэгтэй. Зүгээр л хүсэл зоригийн нэг зүг рүү зангидж чаддаг. Тэгээ бадраа чаддаг хүн чинь өөрөө том ментор واخхой. Одоо та нарын хэлээд байгаа. Одоо ментор гэдэг үгэнд нь халамжлан хүмүүжүүлэгч юм даа. Уг нь бол энэ үгэнд чинь бүх юм орцсон байгаа шүү дээ. Хүн болгож байна. Гэхдээ тэр хүн чинь халамжилж юу яаж байна те. Тэгэхээр зэрэг ийм юу хэрэгтэй байна л гэж би хараад байгаа юм. Тэгэхээр жишээлбэл ажлын байранд ямар хүмүүс сөрөг үрд юу авчирдаг вэ гэх те. Нуудаг, мэдээлэл нуудаг. Тэгээд нөгөө хүмүүстэй юу ч хэлдэг, мэдээлэл хуваалцдаг. Тэгчгээл алдаагийн тоолоос угаад гэдэг тийм дарга байх юм бол тэгэл тэр байгууллага нураал унаа шин. Багшлах ур чадвар доторч нь одоо жишээлбэл менторлох гэсэн бүгд нийлээд яг жинхэнэ багш бол харин ам тустай бичлэг хаалт би бол ам 100% санал нийлж байна. Тэгээд одоо би том жалтарын сургууль дээр болохоор багш нар дээр нөгөө нэг хамгийн түрүү нөгөө нэг өөрсдөө хүртэл тодорхойлолт яг ингээд салгаа тодорхойлцсон байгаа багш нар байгаа шүү дээ. Тэнгуут нь би болохоор одоо өөрсдийнхөө ингээд төсөөлдөг үлгэрлдэг жишээлбэл яг менежер юм уу захирал гэдэг. Яг тэгэхээр миний одоо сайн менежер бол яг одоо саний яриад байгаа одоо багшлах гэх нөгөө менторлох гэх нөгөө тэр ур чадварч эзэмшсэн хүн л яг үнэ яг үнэ шүү дээ. Тэр нараа багшаа гэж дуудахад би баярлна. Тэр нь нараа ментор гэж дуудахаар байгүй юу. Багш гэдэг чинь өөрөө тийм яг олон магуулсан зүйл байхгүй. Маш их олон магуулсан. Тэгээ багш гэдэг чинь тэр үг нь бол юм аа. Сэтгэлийг өөртөө хураацсан. Тэгээ тэрийг чинь ингээд багш өөртөө маш их хариуцлага өрч байгаа байхгүй. Их тийм хэцүү бас нэг бодлыг хэцүү ажил. Маш гоё мөртлөө. Хүүхдийн өмнө муухай загинч болдгоо. Хүүхдийн өмнө аран шингаа гаргаж болдгоо. Бас нэг тэгээд ий мэдээж эрг аран шингаа гаргана шүү дээ баярлж байгаа хөөрч байгаагаа тэр хүүхдийн төлөө зориулж байгаагаа а тэрний шинэ уурлал хөмсгөө цангтаал өчргөө уурлал тэгэл ингээ хашигчаал энэ бүх юм а барихыг өөрөө өөрсдөө шаарддаг учраас өөрийгөө хамгийн түрүүнд хүмүүжүүлэхийг шаардж байгаа байхгүй багш мэрэгжил гэдэг чинь гэтэл бодоо үзвэл ер нь миний бодлоор дэлхийн айгүй том том цахирлууд айгүй амжилттай явж байгаа менежерууд ч юм уу менторууд бол миний буюу бидний тодорхойлоод байгаа багш хүн шиг над харагдаад байгаа хөөе. Ер нь бол багшмч ороод 30 өөр хүнийг 30 улангийн хөгжүүлэх ёстой. Тэ? Кредитийг өгөх ёстой. Бүгдээрээ ганцаар л өөр байх ёстой. Сайн менежер хүн яг тийм шүү. Ер нь бол бүгдийг нэг байдлаар басчлахгүй. Зарим хүмүүсийг загинж ажилуулдаг бол зарим хүмүүсийг урамшуулж, зарим хүмүүсийг өөр өөр нь хилүүлдэг юм. Яг нэг тийм ухамсар орж байгаа хөөе. Күмзийн нэг үг өгдөг үстэй. Нэг ингээд шавьд орж ирээд тэгснэ багшаа хүн болгон намайг одоо багтж байна гэсэн чинь. Гэшээ муулж байна гэсэн чинь. Бат ч мууш үг. Тэгээ нөгөө нөхөр чи өстэй бүр ингээд тэгээ хэд хоногийн дараа багша хэн болгоо нам магтаад эхэллээ гэж. Наа чи бүр мөх. Яаж вэ гэж. Сайн хүн чамайг сайлаад муу хүн муулж үйл энэ сайн гэж. Тэгэхээр хүн болгонд өөр өөрт нь таарсан юм би. Тэгээ тэр түлхүүр гэж би. Тэр болгонд чи ингээ яхаар эн чин нэг ингээд энэ нэвтрүүлгийн үзээд би ментор боллоо гэж юу гэсэн бодохгүй шүү дээ. Тэ. Зүгээр ингээд амьдралын энгийн үнэнүүдийг хүлээн зөвшөөрөх ёстой. Тэрийг тэгээд туулцсан энэ туршлагаа залуу үед үеэсээ харамлахгүй байх. Тэр болгоомж чинь өглөгч байх. Сэтгэлийн их тийм өглөгч тийм байх. Мэдлийн их өглөгч байх. Энэ болгоомж чинь л метрийн гол шинж хөдөлгөөж хараад байгаа байхгүй. Намаг нэг юу ойтон байжх нэг хэсэг нэг ихтгэх урлаг айгүй их модонд орчихсон байна. Тэгэл нэг хүн болго ихтгэх урлаг руу явбал. Тэгэл маш олон хүмүүс яг ихтгэх урлаг хэрэгтэй л дээ. Гэтэ маш олон хүмүүс нөгөө нэг ямарч мэдлэггүй ирнэ. Нэг юм ихтгэх урлагийн чадвартай болцсон нэг хэсэг. Хүмүүс ясэн шүү дээ. Тэгээ ингээд ямар ч асуудлыг айгүй гоёор урнаар ингээд ярь чаддаг. Тэсээр нь яг тухайн асуудлынхаа мөн чанарыг мэдж байгаа мүгүй юм хэлээ мэдтгүү. Тэрнтэй адилхан зүгээр нэг юм одоо нэг юм юу гэдгийг тий. Одоо би өөрийгөө метр боллоо гэж чи үнэхээр өөрөө мэдлэг байхгүй, чадвар байхгүй, туршлага байхгүй, сэтгэл байхгүй тохиолдолд чи өөрийгөө 1000 метр гэж зарлаад юм уу эсвэл юу гэдгийг нэг юм тодорхой метрийн ур чадварыг хангацсан гэж ярих өөрөө бас буруулах л та тийм. Гэтэ мэдээж хүнд нэг юм зөв айтахан хилээд өгч тодорхой юм хард скил уур чадрууд бас юм харж хэрэгтэй нь бол хэрэгтэй л баг. Гэтэ ямарч юусэн гэсэн тийм. Бүр нэг амар ингэж тэр ингэж тусгаалж аваачиж ингэж томруулдаг шилдээр тавих хэрэггүй л баг. Хүлэн зөвшөөрөх асуудал байгаа юм байна тийм. Ментор байх юм бас нэг менти талаасаа нэг зүйл байгаад байна. Ментор нь хүлэн зөвшөөрч байгаа. Хүлэн зөвшөөрч гэдэг нь саяны та бүхний ирсэн шиг энэ хүн туулаад үдцсэн шүү. Энэ хүн багш уур чадвартай шүү. Кунфу панда кино үзсэн үү? Үзсэн. Тэмдэг чинь жанц юм байна шүү. Ерөөсөө кунфу панда гэж тэр бүдүүн нөхрийг багшин хүлэн зөвшөөрдөг. Ягаад гэвэл гинтгэн ишээд ороод ирсэн.
энэ бүдүүн пандаг би одоо багшлах юм би энэ үндэг. А нөгөө панда нь болохоор нөгөө шифүгээ багшигаа хүлэн зөвшөөрдөг. Муха цантай энэ балер юм гээд. А энэ хоёр чинь хоёр үеийн хүлэн зөвшөөрсөн агшин л амжилт үзчихэж шүү дээ. Тэр Google-ийн киноны бол санаа тэнд шүү дээ. Маш хөш. Тэр чинь нөгөө хоол идэхин тулд ингэчих. Бүр их багас. Тэр үчис гүчи мундаг юм байна гээд. Угүй та ямар мундаг багш вэ шиг ингэж. Тэгэхээр яг энэ өөрөө чи энэ сэдвэл үнэн. Шавны багшаа хүлэн зөвшөөрөх. Багш нь шавь шавь гэж хүлэн зөвшөөрөх. Энэ агшинд л яг огтлолцож байгаа. Тэгэхээр энийг бол мэдэрсэн хүмүүс чинь минь сууж штт мөдөө. Тэж үтер айгүй үнэн. Үнэн бол. Тэгэхээр айгүй олон үгний тодорхойлолт өөр болох юм. Би бол одоо жишээлбэл багш гэдгийн тодорхойлолт нь алдагдсан болохоор тийм байна. Зүгээр менторшип гэдэг нэг скил авах. Багш гэдэг чинь бол ингээд үрэг рол тэ мэрэгжил гэдэг айгүй том юм байгаа хгүй нь бол тэгэхээр зүгээр менторлох гэдэг нэг тэ одоо лекц тавих гэдэг шиг нэг ийм чадвартай бүр ингээд солилцож хэрэглэгдээд байна гэсэн чинь аль нэм бэ гэх чинь юм тийм л хаалтай. Тэр одоо шилдэл бурхны шашинд багш хүний 10 сайн шинч чанарын тухай маш сайхан юм бичсэн байна. Тэр дотор шавь хайрлах гэж байгаа. Тэгээ уйдахгүй байх. Шавьаас эрдмээр илүү байх гэж гой гой чанарууд юм бичсэн. Уйсахгүй уйдахгүй байна гэдэг чинь ингээд шавь нь хизээч ирж юм асуусан бэлэн байж гэдэг. Тэгэхээр энэ чинь ментор мөн үү? Тэгэхээр чи энэ хийг салгаж ингэж битгий ойлгооч. Энэ хоёрыг салгасан үчид бол боловсруулын өрөө сүйрч унана л гэж хэлдэг байхгүй. За, нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За, тэгээ өнөөдөр нэвтрүүлгийн зорилго бол яг энэ ментор болон багшлах хоёрын ер нь ялгаа юу юм бэ гэдэг асуудалтай тодорхойлох байсан. А би юу зөвлөгдөв хурцлээ гэж ойлгож байна. Та бүхний санаануудаас нийлээд маш үр дүнтэй ярилцлага болов гэж бодож байна. За, ярилцлагынхаа төгсгөлд бас та бүхний багш хүмүүстэй, за бас нийгэмдээ танигдсан хүмүүс залуучууд руугаа ер нь нийгэмлэгөө чиглэлээд бас эрэг уриалах ч гэдэг юм уу их санаа өгдөг бол хэлээч. Ерөнхийдөө зөвлөгөө гэвэл айгүй энгийн л дээ. Тэ нөгөө хамгийн алдартай амжилттай явж байгаа хүмүүс одоо зөв хүмүүс байна шүү дээ. Одоо би ментор лич гэж ах шиг тэр нь одоо утахгүй байгаа байхгүй. Миний бодлоор үргэлж хилдэг. Тэр юу вэ гэхээр өөрийнхөө яг эхлээд дотоод ертөнцийг уудлаад тэ өөрөө яг юу болмоор байгаа яах гэдэг гэдэг шугамаа тодорхой гаргачаад тэр нь буруу хийж болно өөрчлөгдөж болно. А тэгчээ амжилттай явж байгаа хүмүүсийн туусан замыг нь хараад тэр зам нь өөрөө чинь ямар байгаа зам мөн гэж харагдчихвэл очиж одоо зөвлөмж авч тэ одоо багш болооч гэж шав болж гэж гуугаар ялж хэлэх юм байна да. Тэнтэй өгш. За, хүн чинь зөвлөгөө зөвхөн зөвлөгөө өгч байгаа наяга амархан гэдэг ааш. Камер тонд зөвлөгөө камертайгаа яг хааж байгаа зөвлөгөө өгч амархан гэж. Яг би бол тэгж бодож байна. Яг өөрийнхөө залуу биедээ юу гэж хэлэх вэ гэж л бодож байна л да. Одоо би 38 хүр чинь. Тэгээд залуу биедээ хэлэх юм бол түр яг зөвлөгөө нь бол өөрийнхөө л байх л ёстой байл гэж бодож байна. Нэгт ингээл манад ингээд бид нэр ингээд өөрсдөө аягүй тийм сонин ингээд нэг юм хүн болгоны зам мөр өөр, хүн болгоны туулах амьдрал өөр, тэр нь гоё баялаг тийм бахад заавал ингээд нэг юм ийм нэг хит хитний стереотип гаргацсан. Тэгэл яг л тэр замаар л явах ёстой юм шиг ингээд яриад өгөх байхгүй. Жишээ нь амжилт хэдий тодорхойлохтой хүртэл яг ижилхэн хэлбрээр тодорхойлцсон ч байх шиг тий. Одоо юу гэдэг нь за бизнесийн сургууль сурч байгаа бол чи тэгин эсвэл одоо энэ бол амжилттай, энэ бол амжилтгүй ч гэдэг. Гэтэ бид нар өгний тэр дотоод сэтгэлийг олж мэдэхгүй шүү дээ тий. Одоо юу гэдэг нь хамгийн алдартай артист Модильяны бол зүгээр л архичин, хар тамхичин байсан. Гэхдээ одоо юу гэдэг нь нас орчныхын дараа бол үнэхээр бүтээл нь хамгийн өндөр үнэтэй зарагдсан. Тэгэхээр би чи Модильяныг бол одоо зургийг харчаа юу гэж бодож байгаа юм хэлэхээр тэр хүн бол үнэхээр мундаг амжилттай байж тээ. Яг нь тухайн үедээ харахад бол айгүй тийм тий. Арх уусан артист л байж л тээ. Гэхдээ миний бодлол залуу үе маань хүмүүс маань харахтаа ингээд нэг тийм амжилттай битий нэг тийм хим маяг гэдэг юм уу эсвэл өөрийн амьдрал битий нэг хим маяг руу аваачаа чи. Чи яг өөрийнхөө л байвал л илүү
сайхан байх, өөрөө өөр хөрөл байх л хэрэгтэй байх л гэж боддоо шин. Аа. Тань би одоо залуучуудад тандаад хэлэх ёстой, хэлэх ёстой тий. Тэгэхээр аз жаргалын мэдрэмжийл битгий алтараа. Талархах сэтгэлтэй байх чинь хүн байхын үндэс байдаг гэж би боддог. Тэгээд сайн багштай уулзраарай. Сайн номтой уулзраарай. Сайхан байгальтай бас уулзраарай. Энэ бол амьдралын гурван гол шинж чанарын нэг. Эндээс тэгээд аз жаргалыг бас олоорой. Ингэж л хэлмээ. Вау. За та бүхэн дахин баярлалаа. Өргөлөө бүлэж авч ирсэнд баярлалаа. За нэвтрүүлэг маань үдсэж байгаа үзэгчид та бүхэн бас их маш их баярлалаа. За тэгээд дараагийн 7 өнөгт энэ цагта эргэж уулзцгаая.